Хөвсгөл аймгийн цагаан уур сумын ерхий боловсролын сургууль ашиглалтад орлоо. Энэ сургууль баригдаж эхлээд бүтэн 7 жил өнгөрчээ. За сургууль жил бүрийн улсын төсөвт багтаагүй, төсөв хүрэлцээгүй өртөг өссөн гэх зэрэг шалтгаанаар хасагцсаар ирсэн байна. За тэгвэл сурагчдыг удаан хүлээлгэсний эцэст барилгын ажил бүрэн дуусч ашиглалтад орлоо. Хөвсгөл аймгийн цагаан уур сумын сургуулийн барилга 2014 онд улсын төсөв тусгагдсан боловч олон жил зарцаагдсан барилгын тоон багтаж саяхны хүртэл зогсонгүй байдалд орсон байсан. 220 хүүхдийн судалтай сургуулийн барилгын ажлыг үргэлжлүүлэн шигэлтэнд хүл авлаа. Цагаан уур сумын хувьд 500 гаруй суралцагчтай сургуулийн байрны асуудлаас үүдэн 2-3 илжир хичээлдэг гэжээ. Харин шинэ сургууль ашиглалтад орсноор олон илжир хичээллэх асуудал ийхүү шийдэгдэж байна. Одоо хүүхдүүдийн хамгийн гол одоо сурч боловсрох эрүүл цэвэр орчин одоо ингээд цагаан уур сумд байна. Хоёроор нэмэгдэж байна. Тэгээ хуучин бол ахтай дээр үе одоо модон дүнзэн одоо байшинд одоо ингээд 1-2 ангиар ингээд өглөө ороо өдөөс өгнө хаана гэдэг хоёр ээжтэйгэр хичээлдэг байсан. Одоо энэ хичээлийн байр ашиглалтанд орсноор нэг зэрэг 8 анги орох боломжтой. Одоо нэг ээлчэндээ өдөөс өмнө хичээлээд өдөөс хойш нь одоо чөлөөцөгөр одоо секс дугуйлан явах боломжтой болж байгаа. Тэ. Тэрүүгээр одоо давуу талтай хамгийн гол нь одоо хүүхдийн орчин цэвэр дулаан хичээл их тогтохтой тийм орчин бүрдэж байгаа даа. Сум орон нутгийн иргэд одоо багш сурагчд одоо их баяртай байгаа. За мөн тус суманд 2019 онд улсын төсөвт 1.6 тэрбум төгрөгийн санхүүжилт төр баригдсан 100 орто дотор байрын барилгыг хүлээн авлаа. Ингэснээр малчтын хүүхдүүд 5 тухтай дулаахан байранд амьдрах боломжтой болж байна. За хөдөөд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энэ мэт олон ажил хийгдэж аль биесээр ашиглалтанд орж байна. Тухайлбал Тариалан суманд гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн төв, Цагаан уур суманд ахмадын өргөөг хүлээлгэн өглөө, Тариалан суманд энэ оны эхний 9 сарын байдлаар гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй 10 тохиолдол бүртгэгдсэнийг холбогдох байгууллагууд шийдвэрлэжээ. За энэ мэт орон нутагт иргэдийн хөгжлийг дэмжсэн мэдлэг боловсрал олгох төвүүд нэн шаардлагатай байгааг албаныхан онцолж байна. Улсын хойд хил дээр